Сайн байцгаана уу? Та бүхнийхээ нүдэнд амар амгалан айлхая. Саяхан эдийн засгийн ухааны доктор Т.Баярхүү гэсэн нэртэй сошиалор мэдээлэл тавигдсан байлээ. Тэр нь цаашдаа чинь сонгуультай холбоотойгоор янз бүрийн өрсөлдөж байгаа талууд, мэдээлэлүүд ирчимжиж янз бүрийн ер нь хар цагаан PR-ууч их явах бах. Тэгээ би энэ зүгээр надтай ижилхэн ихтгэл үнэмшилттэй их орныхоо төлөө тусаар тогтнолтойгоо тэмцдэг, миний санаа бодлыг хуваалцаж намайг дэмжиж явдаг хүмүүстэй хандаад хэлж байгаамаа энэ санаа юу гэхээр, яг альпын ёсны миний төмөр жишээ Баярхүү гэсэн пэйж хуудсан дээр байгаа мэдээллийг л намайг хэлсэн юм байна. Тэр бол миний бодол юм байна гэж та нар минь ойлгож яваараа. Тэмээс биш, өөр миний пэйжээс өөр янз бүрийн хаягаар тавигдсан мэдээллүүдийг та бүхэн мөн битээ анхаарч үзээрэй. Энэ ийм бодлуусан хооронд нь яс хийсэн энэ юм их хийдэг юм шиг байна. Би бол яг үндэ сошиал ертөнцийн юм бол тэгтэн гүнзгий мэдхгүй, тэрнтэй нэг сайн ажилддаг, хаяа хэрэг бас үед лайв стрим хийчдэг. Тэгээ янз бүрийн нэвтрүүлэг яриа ярилцлагуудаа болохоор сошиал ертөнцид өөрийнхөө пэйжээрээ дамжуулаад тавьчихдаг, ийм л юм хийдэг хөө. Тэгээ би бол яг миний хувьд бол яг өөрийнхөө ихтгэл үнэмшлэлээр хэрвээ ямар нэг асуудлыг шүүмжлэх, санал нийлэхгүй, эсэргүүцэх, тэмцэх хэрэгтэй бол би өөрийнхөө пэйжээрээ тэр хүнийхээ нэрийг заагаад өөрөө шууд хилчдэг. Хэн нэгэн хүнээс айж эмээгээд ичээд ах юмгүй, яг л өөрийнхөө бодсоороо амьдэрдэг тийм хүн. Тийм болохоор та бүхэн минь бас намайг зөв ойлгоорой. Яг зөвхөн төмөр жишээ Баярхүү гэдэг миний пэйж дээр аль биесээр тавигдсан миний өөрийн ярьсан хэсгийг л намайг гэж бодцохоорой. За, баярлалаа та бүхэндээ.